За 7 сард цусаа өгсөн, донор болсон. Тэгээд тухайн үед байдал анзаарч байхад бол бас энэ Монгол улсын цусны нөөц багассан, бас хүндрэлтэй байна. Энэ ковидын нөхцөлөөс болоод гэж ярьжсэн. Тэгээд өнөөдөр энэ цусны төвийн үйл ажиллагаатаа бас танилцуулж нийгэмд уриалга гаргах зорилготой ирж байгаа. Тэгээд хөдөлөө орцгоё. Энэ ковидтай холбоотойгоор цэцсэн бүтээгдэхүүний нөөц жоохон багас хандлагатай. А гэхдээ одоо нөөц багасаад байгаа боловч хэрэглээ бол нэмэгдсэн хэвээрэл байгаа. За өнөөдөр шударгаслаар элчин төлөө газрын даргын хуваар нэгтэлтэй. Нөгөө талдаа Монгол Улсын иргэн хүний хуваар бас Монгол Улсын цус хэлбэлтийн үн судлалын төв дээр ирж үзлээ. Тэгээ би бас өөрөө донор болохыг хичээж цусаа гэж явж байгаа. Монгол улс өнөөдөр 3-4 хоногийн цусны нөөцтэй байна гэдэг ийм харамсалтай мэдээлэл байна. Цус хэлбэл судлалын үндэсний төв нь Улаанбаатар хотын хэмжээнд ерөнхийдөө нэг 80 гаруй эмнэлгийг цус цусан бүтээгдэхүүнээр хангадаг төв байгаа. Цусны төв 3 газар: Сөхбаатар цус цуглуулах төв, Баянзүрх цус цуглуулах төв, Дүнжин гарав. Шөө явуулын багаар ингээд 4 төвөр ингээд цус цуглуулдаг байгаа. Донор зохион байгуулалт нь манай цусны төв нь болохоор зэрэг үндсэн үйл ажиллагаа явуулдаг 4 одоо дасаг, за 1 алба, за мөн одоо дэмжих үйл ажиллагаа явуулдаг одоо 6 албатай үйл ажиллагаа явуулдаг. Одоо энэ дээр хандлагаа 6 цагаас дээш хугацаагаар унтаж амарсан байх ёстой. Шингэн зүйл эрдэн үйхээс их хэмжээгээр уух ёстой. Өнгөтэй ундаж уу суугаагүй байх. Сүйтэй цай, сүүн бүтээгдэхүүн хэрэгэлсэн байх гэж хэлж байна. Ер нь юу ахаарчтай юу энэс гадна өөр юу хийх юм бэ? Ийм одоо цусаа юм хасамжууд байдаг. За шилжүүлэн модын хасамж ингэж бүглөөд за ингээд эмчтэй бол ганцаарч асан одоо ярьсах хийдэг. За ингээд тэнцэн хүмүүс байна бол 350 юм уу 400 мл цусыг бол нэг удаадаа өгөх боломжтой байдаг. Цус өгөхөд бүр хүмүүс цус өгөх гэсэн заалт байгаа л да тий. Энэ нь болохоор нөгөө илгэний ВЦ вирус багахгүй. Өөрийгөө эрүүл гэж бодож байгаа 17-аас 60 хүртэлх насны хүмүүс хинч цусаг боломжтой тийм. Энд ер нь жилд хичнээн хэмжээний цус хэрэгтэй юу? Манайх ер нь жилдээ нэг 20 одоо хэрэглээ нэмэгдээд нэг 25-аас дээш нэг 1000 донор бас цус зөвлөх тийм юм тох. Бүхэл хоринд байгаа энэ цаг үеэс болоод манай донорын эрх тоо хэмжээ бол багасаа цус зөвлөлт маань буурсан 2019 оны эхний 7 сарын байдлаар харахад ер нь 21% буурсан байгаа. Одоо 2 сард нэг удаа өөрсдөө бас миний би ямар байна, эрүүл байна уу, эрүүл биш байна уу гэдэг нэг талаа өнгөө шахав ингээд шинжилгээлүүд очиж байгаа. А нөгөө талдаа 3 хүний ям авар хэмжээний ийм том хөрөнгө оруулалтыг хийж байна гэдэг бол хувь хүн иргэн хүнийхээ хувьд амьдралын хувьд утга учиртай амьдарч байгаа бас нэг шичм юм болов уу гэж ойлгоч. Энэ сандлын өнгөнүүдний юм өөр үйл юм ямар ч тээ. Энэ өнгөнд цанасал нөгөө нэг ирж байгаа. А зүгээр тэрнээс ч нөгөө англилтийн юм болов шүү тээ. Бага. Энэ дэр нөгөө сивингийн аппаратн дээр тий. Бүтэн энэ аппаратн дээр ингээд сив зүгүүдэг зөвхөн цус биш тээ. Цусны бүлгүү хэсэг болго сив плазма зүгүүд байгаа. Энэ плазм байна болохоор яг нөгөө хавхар уург нөх цогцолтой хавдартай тийм хүмүүст илүү төлхөө хэрэгтэй байна тийм цус тогтоох цус алдалтын үед манай энэ сивингийн бүтээгдэл тэгэхээр энэ самтай бол 35 минутын суугаад цус үл бүлгнүүлж уурсмал буцаж ороод шүүгээд тэгээд бүтээгдэл болдог байна. А 2017 онд цусны хүнд донор болсон. Тэгээд одоо 66 төг өгөөд явж гээ. Хүмүүст боён болдог. Яг нь бид нарыг өгсөн цусыг нэг хүн ч гэсэн нэг 2-3 хүний амьд гэсэн аврагддаг гэдэг утгаараа тэгээд боён хийж байгаа нэг утгаараа. Би одоо 27, 28 дугаар өгч байгаа хаа. Эргэрүүлэг хаанд ирсэн цусаа өгөх гэсэн. Яа манай нэг дүү бас нэг цусаа өгье гэж хэлсэн. Наста цус их хэрэгцээтэй байт юм билий. Би өгөө гэж бодож байсан. Тэгээд тэрнээс ажиллагддаг дөө. Тэгэхээр бид нэгэн даа 35-аас цусаа өгчөж бүтэн донор болж байгаа шүү дээ. Тэгээд 50-аас 70-аас дээш хөрөл, алт мөнгө хөрөл гэсэн одоо нөгөө донороо даас ингэж урамшуулах
итгэжүүлэх тийм юу гэдэг байгаа. Тэгээд ингээд донордоо бүгд юм уу? Хөвөл донорд нь хэд гинэ? 70 да. 70 да. Тийм. Мөнгө донор. 120, 100. 100. 150 авт. 150-аас дээш. 150-аас дээш. 200-аас дээш өгөлтэй. Топ донор. Топ донор нэг хүн байгаа тийм. Юунод ханаг төхөөрөмжөөр PCR-аар хийдэг байгаа. Энд зөвхөн цусаар дамжин халдварлагдаж дөрвөн төрлийн шинжилгээ бүтээгдэхүүний бас авсан бүтээгдэхүүн маань нөгөө юуны хавьд таарч ийнэгүй юу гэдэг. Тип генотип хавьд таарч ийнэ гэж бас давхар бүтээгдэхүүн дээр шинжилгээ хийдэг. А тэр дөрвөн төрлийн хуруу шилэн маань гэхээр ямар зөрүлттэй гэхээр нэгэнд нь болохоор цусны бүлэг болон нарийн одоо бүлгүүдийг үздэг энэ хатаар. За хэдэн төрлийн улаан исийн гадаргууд төр хэсрэг төрөгч буюу одоо бидний мэддэг нэг цусны бүлэг гэвэл шүү дээ. Тэрийг болохоор ингээд энэ хатаар үздэг байна. За тэгээд мөн нөгөө цусаар дамждаг халдварууд гэж B, C вирусын халдвар, гепатит юм дээ. Тэгээд тэмбүүгийн халдвар, дох гэд. За эдгээр халдварыг болохоор манайх тэр аппаратаар ашиглаад. За тэр. Тэгээд манайхас нөгөө онцлогоо бичгэн гард юм ба шүү дээ, тийм ээ. Тийм, ер нь бүх шинжилгээнүүд их тийм дараа гардаг гэсэн эндээс гардаг. Бүгдийг манайх энэ төр ингээд авч шинжилээ. За энэнийг эхний шатанд нь болохоор тэр шинжилгээ хийгээд тэнцүү дараагийн шатанд эмчийн өрөнд бүр нарийн PCR гэдэг одоо бидний мэдсэн шүү дээ, ковид дээр PCR гэдэг одоо хүмүүсээ олж талцсан тийм. За тэр нарийн шинжилгээ бас эмчийн өрөнд хийдэг байгаа. Энд одоо за 7 сард ингээд бид шилжүүлж өгсөн байхгүй юу? Аа за ингээд тэнцэт ингээд нөгөө бүх юм үжилтэн гараад байна. Өөрөөр хэлбэл тийм тийм тийм. Аа. 2 сарын дараа гэхээр 9 сард одоо болчих болно шүү дээ. Тэгэхдээ яах вэ? Тэгэхдээ мөн ялгаагүй л одоо энэгээр байна. Тийм, манайх одоо нөгөө хүмүүс бас ойлгоод мэдтгүү тийм ээ. Дүнгэд очсон чинь шууд ямар ч хэнжлэхгүй миний цусыг авчлаа шүү дээ гэдээ ингээд хэлдэг байхгүй. Тэгдэггүй. Манайх яг үгээр авсан цусандаа шинжилгээ хийгээд хэрвээ цус нь тэнцэх юм бол үйлдвэрлэлөө сая ярьснаар үйлдвэрлэлээ цаашдаа имлэг рүү олон уулддаг. Болондол шинжилдэг гэсэн. Тийм. Ер нь 2 сард тутмал нэг юмсан доо. Уух боломж ч шинжилдэг гэж байна. Вирус нь баян шинжилдэг байдаг гэсэн үг тийм. Ингээд нэг удаадаа л хасагдвал манай нэг үеийн систем нь шууд ингээд юугаараа системээрээ шууд болгохтол явчихдаг байгаа тийм. Одоо танах чинь олон улсын ямар ямар байгууллагатай жишээлбэл харилцан холбоо контакттай байдаг. Олон улсын эмчлэгийн холбоо байдаг байх тийм. Улсын төр өдөрч үлдэн ч юм уу байгаа бол тэр олон улсынхаа системийг Монголд нэвтрүүлэх аргачлалаас авахлаад энэ нь өөрөө хөшүүрэг байгаад яг одоо бол зүгээр бий хэч шийдэл зүгээр л за ер нь шашлах хэстэн байна. Ямар ч анх шатны мэддэхгүй хөр очиж байгаа юм. А уул нь бол чи хэрвээ донор болох юм бол ингэх юм бэ? Дэх юм бэ? Тим юм бэ шүү. Чамд ийм давуу байдал олдох юм бол хүмүүсээ санаачлаараа бүгд хааштай л биеэр зүйж байгаа зүс сахаал нөхөн төлчих гэж төлчихгүй шүү, төлчих зүйл те очиод өгчээ гэдэг сэтгүүтэй хүн бол олон л шингэн улаан эс одоо энэ масмакс шингэн хэрэгс бүрддэг. Тэгээ шингэнийн ингээд ялгаа багц энэ мань болохоор хавдрын өвчний үед уурга нөхөх зориулттай цус тогтоох зориулттай хэрэглэгддэг байгаа. Энэ улаан эс мань болохоор зөвхөн тэс алдсан тэр бас нэг юу яа хилжүүлэх тус багтлын юм бүхэл юм гимтэл аваар болох тус нэг хэрэгтэй хүн гэхээс илүү хавдартай хүмүүс бас хэрэгтэй юм ба шүү дээ. Бүх эмчтэй үүдээ одоо сүүлийн үед чи манай нөгөө нэг шилхэн хөгжөлтэй тутам хараа эдг буур шийдвэрлэх санаа гэдэг болчихоо. Тэгээд эдг шийдвэрлэх санаа хангаа их ерөөсөө өвчтөнд нэг хэрэгтэн илгээ өгч байгаа бас доонохтой бас ерөөсөө хоёр цагт үгүй нэг эдг шийдвэрлэх санаа хангаад ер нь 100-аас 150-аас доонгийн цэс хэрэгтэй болдог. Бид чи ерөөсөө өөрсдөө үйлдвэрлэгч юм шүү. Тэгэхээр цусны төвөр явж үзэхэд бол маш олон одоо мэдхгүй зүйлс байд юм байна. Тэр сивэн гэдэг байна, цус гэдэг байна. Нэг ялгаж авдаг технологиос ахуулаад за тэгээд эргээд одоо жишээлбэл өөрөө үзсөн хөстөй байтал өөр хүн авчиад цус хүртэл өгүүлчт юм байна. Тэр нь бас одоо тэнцдэггүй гэдэг ч юм уу. Ийм олон асуудлууд байдаг. Энэ нь өөрөө эргээд жишээлбэл нэг 2 сарын хугацаанд нэг удаа өгөхтэй гэдэг маань зүгээр хадаглаад яаж эрүүл амьдрах вэ гэдэг нэг юм одоо тогтолцоог хүмүүсийн хамт бол бий болгож өгч ин гэсэн. Одоо төгөлтийн хэсэг олох хэсэг байгаа юм. Тэ? Одоо ингээд эмнэлгүүд өглөө 11 цагаас өмнө тухайн өдөр гарах. Энэ төсрөө өгч өгөхөө. Захиалга өгчтэй юм. Захиалга өгчтэй.
Тэгээд манай хүн бүр яг сайн яшиг тийм бүлэг мүлэг юм эрхлээгээл тэр юм бол энэ доондрын тасаглуу. За өнөөдөр 2-р бүлгийн тим тромбоц гэсэн шүү гэсэн шүү. За байгаагаал яг ингээд өчм байх уу ингээд юу хөнгөө өхөнгөл манай энэ доонорны тасгийнхан чинь доонор бодлого утсаар. За 2-р бүлгийн тромбоц өнөөдөр 5 нэвж гэсэн шүү. 5 хүнээс авах юм байна. Тэдний нэвж гэсэн гэдэг нь бид нарт хэрдэг ахгүй. Тэрнүүд манайхан доонорудад дуудаад. Ер нь зөвхөн юм уу? Жишээлбэл манай доонор дуудлага дээр 2 сарын хугацаагаар яриадсан шүү. Тэр нь болоогүй байхад ч гэсэн чөлөө жоохон болохгүй. Тэгээ тэр чиглэн цус хэрэгтэй байлаа гэхэд дуудаад болохгүй гэх. Хугацаанаас нэг өдөр өмнө ч гэсэн манайх нөгөө цахим чиглэсэн болохоор энэ нэг хугацаа юу маань системээр нэг өдөр дутагдаад байл яах вэ? Өөр донор хайх хэрэгтэй. Тийм. Энтэй байх шүү. Манайх ч бүртгэлтэй байгаа 130 мянган донор. Аа. Бүртгэлтэй. Байнгын буюу шин донор тогтмол байнгын тогтмолсон 2-оос дээш удаа цусан өгсөн байнгын донор нэг дав гэдэгт нь юу шин донор гэж үздэг байхгүй. Тэгээд байнгын донороо шүүгээл. Төрийн тэргүүнүүд нь ерөнхийлөгч нь ч юм уу, ерөнхий сайд нь ч юм уу, хөвлөн дарамаар ингээд байж байгаа. Тэгээд нөгөө засгийн газрын өөрсдөө тэгээд нөгөө цусаа өөрсдөө бүр өгөөж байгаа тэр цаг. Тэгээд зугаа авах болоод би ингээд нийгмийг өрөөлж байна. Энэ бол миний үүг. Тэгээд яг үүг гэдэг юм уу? Жилдээ бол нэг дунджаар 25,000 орчим хүнээс цус авах хэвээр тийм норм нормативтэй юм байна. Тэгээд энэ өгж байгаа цус маань нэг хүний цус бол 3 хүний юм авдаг. За дээрэс нь бол энэ чинь хавдартай хүмүүс төртөл маш хэмжээний тусдын болдог. Эмчилгээ сургалтанд нь хэрэглэгддэг ийм зүйл байна. Тэгээд бидний мэдхгүй маш олон зүйлс юм цусны төр төр байд юм байна. Ялангуяа энэ гадны орнуудын туршлага гэдэг юм уу гадны орнуудын нийгмийн хариуцлага хүрээнд хийгдэж байгаа ажлуудыг харахад төр засаг захиргааныхын удирдлагууд өөрсдөө ирж ийм хүнд хэцүү байдлаас гарах, арт түмнийг аврах, хүмүүнлэгийн үйлс хад оролцох, нийгмийг урайлах, арт түмний төвчлэхийн ажлуудыг бол маш хэмжээгээр хийдэг. Тэгээ Монгол улсаас энэ систем рүү ороосаа гэж хууны хувьд бол би хүсэж явдаг. Ер нь бол эрүүлжих тухай биш, эрүүл биеийг хадгалах тухай л бид нар аюул сан бодмор байна. А тэрнийхээ дагуу байнгын нөгөө шинжилгээ өгч байгаа хэвээр байна. 2 сард хүн нэг удаа шинжилгээ өгнө гэдэг бол яагаад байдгүй шүү дээ. Ялангуяа эрчүүдийн хувьд бол л бараг 5-6 жилд нэг удаа өгч нэг үйл байдаг. Тэгэхээр 2 сард нэг удаа ирээд цусаа өгчөж байгаарэ. Энэ бол нөхөн төлчдөг шахагдчихгүй ийм том баялаг юм байна. Хүн өөрөө энэ олон хүнийг аврах энэ хорвоо ертөнцийг бүтээх баялаг бүтээгч нь өөрөө учраас Монгол улсын иргэн бүрийг бас ирж цусаа хандууллаач гэж урилж чинь. А дээрэс нь төр захиргааны байгууллагууд за ялангуяа Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын ерөнхий сайд улсын хурлын дараас ахуулаад энийг одоо нийгэм төвчлж манлаач удирдах ажилласаа гэж одоо бас энэ дайланд хэлхий хүсэж чинь. Ямар ч гэсэн 60 хүртэл өгөндөө. Тэг ер нь цус өгж яхад эргээд хүний цус төлждөг хүн өөрийнхөө эрүүл мэндийг хянж авдаг. Тэгээд одоо бид нар өвчтөд зовлонтой хүмүүст бас боён болдог. Тийм учраас хүмүүсээ цусаа өгч байгаараа гэж хэлмээр л байна. Одоо нэг цус ховор байгаа үед бас юу ч гэсэн тусдсан болоосаа гэж бодож байна да. Донороо идэвхжүүлэхээр 3-6 сарын 3-наас 9 сарын 3-ны хооронд цусаа бэлгэлдэж цохлох зүрх бүхнийг аврыг гэсэн уриатай 3 сарын аян зохион байгуулж байгаа. Энэ аянд иргэд хамт олон байгууллагаараа найз нөхдөөрөө та бүхнийг ирж цусны төвд ирж цусаа бэлгэлдэж 3 хүнд амьдрал бэлгэлхийг уриалж байна.